Билэг ой юу сургууль. Хүүхдийн дуу цангинсан хүслийн ордон билэг ой юу англи хэл математикийн хүнзгэрээс сургуультай манай сургууль 2005-оос Баянгол дүүрэгт үйл ажиллагаагаа тогтмол явуулж математик англи хэлээр хүнзгэрбэлэн сургалтаа явуулд юм. Хятад хэлийг хоёр дахь хэл болгон судалд гаран бусдаас давуу. Манай сургууль төхөлөг өөрийн хичээлийн байр мэдээлцэн танхим чанартай хоолтой цэмцгэрхэн цайны газар дуу хүчмийн хичээлийн танхимтай. Мөн багшлах боловсон хүчнэр бүрэн хагагдсан болохоор сургуулийн чанар өдрөөс өдөр тагсаар байна. Ерөн сурагчдын амжилт сургуулийн чанар нь эрдэмтэн багш нараас ихтэй. Бид нийт 14 багштай эвсэг найрсаг нэгэн гэр бүл болон ажиллаж байгаагаас Алтан гад судант соёлын төрөвний ажилтнанд цолтой багш 2 Ардын боловсруулалтын тэргүүний ажилтан багш 4, заа харга зүйчи зэрэгтэй багш 4, магистрант 2, бакалавр зэрэгтэй багш 2 тус тус ажиллаж байна. Энэ хүү чадварлаг эрдэмлэг багш нар бие дааж ном тохимол гаргаж дуу шүлэг зэрэг олон олон бүтээлүүдийн олонний хүртэл болгосон амжилтууд нь аривнаас арван. Энэ бүхнээс зөвхөн өнгөрч байгаа 2011 онд манай сургууль жил бүр уламжил болгон Монгол улсын гадаад харилцааны сайдын эвэлтер зохиодог хэлтэй бол хөлтэй англи хэлний олимпиадыг Эрдэнэ хотод 5 аймгийн 780 сурагчдын дунд амжилттай явууллаа. Манай сургууль Солонгос улсын Минжи коллежтэй 2008 оноос хойш хамтран ажиллаж байгаа бөгөөд өөрийн сургууль төгссөн 26 сурагчийг Солонгос, Хятад, Бэлэг, Энэтхэг улсад 100-30% тэтгэлэгтэйгээр суралцуулж байгаа нь нийгмийн хариуцлагатай байгууллага болох бодит гэрч юм. Энэхүү тэтгэлэг төлбөрийг 2008 оноос эхлэн хэрэгжүүлж 4 жилийн хугацаанд нийт 30 хүүхэд Солонгосын сөүл хотын Мёнжи сургуулийг зорин суралцжээ. Тэтгэлэг төлбөрт хамрагдах хүүхдүүдийг бэлэг оюу, бэлэг дунд сургуулаас шалгаруулдаг. Ингэхдээ сурагчийн сурлагыг онцгойлон харж сонгодог юм байна. Харин энэ жилийн хувьд тус сургуулийн 5 сурагчийг шалгаруулан 30-100% хөнгөлөлтөөр суралцах батламжийг нь гардууллаа. 2011 оны хичээлийн жилд би Монгол хүн сэдвийн дор сурагчдын дунд нүүдлийн малч монголчуудын амьдрал, уламжил, соёл, мал болох ухаан зэргийг ойлгуулсан бол 2011-с 2012 оны хичээлийн жилд батлан хамгаалахыг сурвалтай хамтран эх орны дуудлага сэдвүүдтэйгээр зохион байгуулж зэрэг ирсийн амьдрал, төсвөр хатуужил, эх орон зүслийг төлөвшүүлж тэдэнд эх орноор бахархах үцлийг төлөвшүүлж өглөө. Манай сургууль 2011 онд ерөнхий шалгуулалтын оноогоор Баянгол дүүрэгт 5 дуур байранд орж 11-р ангийн төгсөгч Маргал Эрдэнэ математикийн хичээлээр 800 оноо авсан манай сургуулийн сурагчдын сурлагын амжилт жилээс жилд ахиж байгааг харуулж байгаа төдийгүй багш нарын сургалт чанар бодитэй дээшилсэнтэй холбоотой. Бахархуучтай нэгэн амжилт гэвэл 2011 онд 5 дугаар ангийн төгсөгч энд бол Кембрижийн нэрэмжийн сургуульд 10 дугаарт жагсаж тэнцсэн гадаад хэлний сургалтын чанарыг харуулж байна. 13 дугаар ангийн сурагч Баяр Цэсэг нийслэлийн 372 жилийн ой өгсөн хотын соёл сарын айны хүрээнд Баянгол дүүргээс төхөсөн Миний хот гар зургийн уралдаанд гэр бүлэрийн оролцож 3 дугаар байрт өргөмжил хүртлээ. Ачаат багш нараас ан эрдмийн авшиг бүртэн амьдралын долоод зорилготой ухаалаг сэлжива төгсөгчдийн амжилтууд баггүй хэ. Сурагчдын хичээлээс гадуур шатар, уран илтгэл, мэтгэлцээ, тэрчлэн бүх төрлийн хөгжмийн дугуйланд хамруулсан урлаг болон бус тавиасыг нэн хөгжүүлэхэд ихээхэн ачин бүдэлтэй сургалт болдог. Багш нар хичээлээс гадуур англи, хятад хэлний сургалтанд хамрагдсан цаг ямагт өсөн дэвшгийг эрмэлзэн илтгэх урлагийн болон мэрэгжлийн сургалтуудад тогтмол хамрагдж байна. Манай сургууль нь эцэг их багш сурагч сургуулийн дөрвөлсөн холбоотой ажиллаж багш нарын баярыг өгсөн сагсан бөмбөг, гар бөмбөг, теннис, шатрын аварга шалруулах тэмцээний зохион байгуулж эцэг ихийн нэг өдөр өдрөлгөөр хүүхдүүдийнхээ хичээлдэж байгаа орчин сургалтанд үнэлгээ өгч зорилгоор нэгэн өдөр хүүхдүүдийнхээ оронд хичээлдэн сууж хөгжилтэй дурсамжтай өнгөрөөдөг нь эцэг ихчүүдийн талархлыг хүлээсэн юм.
Манай хамт олон цааш чанартай сургалтаар ирээдүйдэн итгэлтэй, зөв бодолтой, хайрлах, хүндлэх сэтгэлтэй, ухаалаг, шударга иргэдийг бэлтгэн гаргах хүн төлөө оюун ухаан хүч хөдөлмөр авьяас билгээ дайжлан ажиллах болно. Ногоохон газар нь гялалзан гэлтгнаар, найрсаг хүмүүс нь цингэн үжээд, хүмүүний сэтгэл нь хөгжим баясаар хорвоод шинэ жил айсрий. Шинэ жилийн мэнд хүргэе. Шинэ оноо өгч байгаа бэлэг кампань хамт олондоо шинэ оны мэнд дэвшүүлэн хүүхэд бидний төлөө хийсэн бүхэнд тань талархаж сурлагын амжилтаар та бүхнийхээ итгэлийг хариулна гэдгээ төгс илэрхийлж байна.